хайгуулын салбарынхны чуулга уулзалт боллоо. Энэ чуулганаар хилцсэн гол асуудлууд болон геолог хайгуулын салбарт энэ жил хэрэгжүүлэх ажлууд, хууль эрх зүйн хүрээнд ямар шинжилгээд хүлээгдэж байгаа тухай тодорхой мэдээллийг том хөтөлбөртөө онцлон хүргэх юм а. За, засгийн газрын хурлаанаас бүгд найрамдах солонгос улсын иргэдийг визгүй зорчуулах шийдвэр гаргалаа. Тухайлбал сүүлийн 2 жил цар тахлын улмаас аялжуулчлалын орлого багассан. Иймээс аялжуулчлалын салбарыг дэмжих, жуулчдыг татах зорилтын хүрээнд Монгол улсад жуулчлах зорилгоор эх хүртэл хоногийн хугацаанд зорчих бүгд найрамдах солонгос улсын иргэдийг 2024 оны 12-р сарын 31-ний өдрийг хүртэл Монгол улсын визийн шаардлагаас чөлөөлсөн юм а. За, ингээд энэ тухай тодорхой мэдээллийг ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч өгсөн ярилцлагаас үзүүлье. Өнгөрсөн 7 хоногт ерөнхий сайд аялжуулчлалын салбарынхны төлөөлөлтөд уулзсан. За, төлөөлөлтөд уулзсны дараагаар 7 хоног бүрийн засгийн газрын ээлж хурлаанаар аялжуулчлалын салбарт тулгамдж байгаа асуудлуудын талаар засгийн газрын хурлаанд мэдээлэл сонсож холбогдох шийдвэрүүдийг гаргах энэ үүргийг сайд нарт өгсөн. За, тийм учраас өнөөдрийн засгийн газрын ээлж хурлаанаар аялжуулчлалын салбарын тулгамдж байгаа асуудлуудын талаар сайд нар мэдээлэл хийсэн. За, өнөөдөр бол агарын тээврийн урсгалыг нэмэгдүүлэх асуудлаар илүү голчилж ярьсан байгаа. За, өнөөдрийн хурлаанаар Франкфуртын чиглэлийн нислэгийн давтамжийг нэмэгдүүлэх, за, ингэхдээ Мяд төрийн өмчит компанид татаас өгөх асуудлыг өнөөдрийн засгийн газрын хурлаанаас шийдвэрлсэн байгаа. За, тодорхойлбол энэ чиглэл 7 хоногт 5 удаа нислэг үйлдэхээр болж байна. За, алдагдaltaа нисдэг учраас засгийн газраас тодорхой хэмжээний татаас өгөх асуудал шийдэгдсэн гэсэн үг юм. За, мөн ерөнхий сайдын зүгээс агарын тээврийн либералчлалтай холбоотой, за, мөн жуулчдыг Монгол улсад хүрэлцэн ирж байгаа жуулчдад татварыг одоо буцааж олгох асуудлаар холбогдохын цогц шийдлүүдийг боловсруулж эрт 7 хоногийн засгийн газрын хурлаанаар танилцуулах үүргийг холбогдох сайд нарт өглөө. За, мөн өнөөдөр аялжуулчлалын салбарыг хөгжүүлж эдийн засгийг сэргийх зорилтын үүрэнд Монгол улсад аялжуулчлалын зорилгоор ирэх солонгосын иргэдийг эр хүртэл хоногийн хугацаатай визгүй зорчуулах шийдвэрийг гаргасан байгаа. За, энэ шийдвэр 2022 оны 6-р сарын 1-ээс 2024 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэл хүчинтэй байна. За, коронавирус цар тахлаас эхлэхээс өмнө бүгд найрамдах солонгос улсаас Монгол улсад бол жилд 100 орчим мянган солонгос иргэд ирдэг байсан юм статистик үзүүлэлт байна. За, цаашлаад бол бүгд найрамдах солонгос улсаас ирэх жуулчдын тоо бол нэмэгдэх хандлагатай. За, нэмэгдэх одоо Монгол улсад ирэх сонирхолтой байгаа учраас өнөөдрийн шийдвэрийг гаргаж ийн гэсэн үг. За, өнөөдрийн байдлаар манай улсад бүх төрлийн паспорттай 25, за, дипломат албан паспорттай 37 гадаад улсын иргэд визгүй зорчиж байна. За, мөн одоо Монгол улсад ирэх хүсэлтэй байгаа гадаадын иргэд цахим буюу e-visa мэдүүлж Монгол улсад бас хүрэлцэн ирж байгааг та бүхэн сайн мэдж байгаа хаа. За, өмнө нь, за, манай талаас 2010 онд Япон улс, 2013 онд Канада улс болон Герман улсын иргэдийг тус тус 30 хүртэл хоногийн хугацаатай визэс чөлөөлөх шийдвэрийг Монгол улс бол дангаараа гаргаж ирсэн. За, мөн өнөөдрийн засгийн газрын хурлаанаар хөгжлийн банкны чанаргүй зээл болон бонд эргэн төлөлттэй холбоотой асуудлаар хилцсэн байна. Манай бас 2023 онд 2 бондын үрийг эргэн төлөх ёстой. Нийт Европын сэргэн мандалд нээлттэй бондын 1.5 их найт төгрөг 10-р сард төлөгдөхөр байгаа бол самурай бондын 725 тэрбум төгрөгийг 12-р сард төлөхөр байгаа. За, самурай бондыг засгийн газрын баталгаагаар гаргасан. Тийм учраас энэ бондын үрийг одоо татвар төлөгчдийн мөнгөөр төлөх эрсдэл үүсээд байгаа гэдэг ийм асуудал бий болж байгаа. Тиймээс хөгжлийн банкны чанаргүй зээлийг богино хугацаанд төлүүлэх ажил чуурхайлан орсон гэдэг мэдээллийг өгч байна. За, бондын эргэн төлөлтийг хөгжлийн банкны чанаргүй зээлийн одоо эргэн төлүүлэх байдлаар хийнэ гэж сангийн сайд мэдээлсэн юм а. Энэ ярилцлагын дэлгэрэнгүй хүргэе. Чөдрийн байдлаар хөгжлийн банкны чанаргүй зээлээс нийтдээ 165 тэрбум төгрөгийн өр төлөгдсөн байна. За, цаашдаа мөн өөрөөрөд болтын эрчимжүүлэх талаар ялангуяа томоохон зээлүүдтэй холбоотой ямар үйл ажиллагаа хийх вэ гэд. За, хөгжлийн банкны хувьд энэ асуудлыг өнөөдөр хөндөж тавих болсон шалтгаан байгаа. Тэр нь юу вэ гэхээр хөгжлийн банкнд Монгол банкнаас 2019 онд хийсэн шалгалт үүдیں۔ За, энэ шалгалтын мөрөөр нийтдээ 812 тэрбум төгрөгийн одоо зээлийн алдагдлын сан байгуулах ёстой. Өөрөөрлөвч чанаргүй зээлийг одоо Төв банкны журмын дагуу ангиллаад, за, энэ зээлүүд нь ийм чанаргүй болсон байна. За, чанаргүй зээлийнхаа ийм одоо зэрэгэл ангилд байгаа учраас одоо 25, 50, 75 ингээд 100% алдагдлын сан байгуулдаг. За, энэгээрээ ингээд сан байгуулахаар ийм акт тавьсан байдیں۔ За, гисэн хідэж тэрнээс хойш
энэ актын дагуу тус банкны одоо баланс дээр энэ одоо сан байгуулах дах энэ гүйлгээ бол хийгдэг байгаа. За тийм учраас одоо энэ актын дагуу энэ гүйлгээг хийж одоо баланс дээр нь тусгах. За энэ баланс дээр ингэж тусгахснаар тус банкны өөр өөр ингэ үзүүлэлт бол одоо эрс муудна ийм зүйл байгаа. За гэхдээ одоо өмнө тус банкнд аудит хийгдэж байсан одоо олон улсын аудитын байгууллага Монгол банкны эхлэлтийн энэ дүнгууд бол бас зөрүүтэй байдаг. За тийм учраас одоо цаашдаа энэ хөгжлийн банк маань өөрөө хийм үйл ажиллагаагаа хангах, за хуулийн дагуу одоо үйл ажиллагаагаа явуулахын тулд эдгээр одоо чанаргүй зээлүүдийг богино хугацаанд одоо төлүүлэх зайлшгүй юм тулцсан одоо банкны одоо хувь зээлтэй холбоотой ийм байдалд ирсэн байна. За энэ талаар та бүхэн бас мөн мэдж байгаа 2023 онд төлөгдөх ёстой хоёр томоохон бонд байгаа. За энэ нь одоо евро бонд гэдэг сэргийн мандалд нэртэй энэ бонд нээлттэй бонд байгаа. За энэ нь 2023 оны 10 сарын 23-нд төлөгдөх ёстой $500 сая бонд. За энэ төгрөгөөр бол 1.5 их найд байдаг. За мөн 12 сарын 25-нд төлөгдөх самбар бонд байгаа. За тэр нь өнөөдрийн аншаар 725 тэрбум төгрөний ийм одоо бонд. За энэ хоёр бондоос бидний онцгой анхаарах ёстой бонд нь өөр нь бол энэ самбар бонд юм байна. Ямар учиртай вэ гэхээр энэ засгийн газрын баталгаатай. Тэр өнөөдөр хөгжлийн банкыг одоо энэ дамбарлын хэрэгт авчирчод байгаа эдгээр чанаргүй зээлийг одоо бид нар төлүүлж чадахгүй бол энэ одоо хөрөнгийг өрийг татвар төлөгчдийн мөнгөөр төлөх ийм том эрсдэл байна. За тийм учраас манай засгийн газрын хувьд одоо энэ өвөл нэг сараас эхлэн хөгжлийн банкны энэ одоо хүндрэлтэй байдал ялангуяа чанаргүй зээлийг одоо богино хугацаанд төлүүлэх энэ ажил руу одоо шуургал орсон байгаа. За тийм учраас энэ жилийн одоо 6 сарын 30 бол 12 сарын 31-нд гэхэд энэ хугацаануудад бодиттой үр дүн гаргах хэрэгтэй байна. Бодиттой үр дүн гаргаж иж 12 сарын 31-нээр бид тайлан балансаа одоо олон улсын аудитын байгууллагаар баталгаажуулна. Улмаар ирэх оны 4-р өдөр төлөгдөх одоо энэ хоёр томоохон бондыг одоо амжилттай төлж барагдуулах ийм бас нэг нөхцөл болох юм байна. За тийм учраас өнөөдрөөс энэ асуудлыг одоо ярьж хөнтгөн цаг хугацааны хувьд одоо тулцсан асуудал болж байгаа гэж ингэж ойлгоорой. За тэгээд одоо ингээд 165 тэрбум төгрөгийн чанаргүй зээл төлөгдсөн байна. За өчигдөр Хөгжлийн банкнд одоо сангийн амнаас одоо өгсөн чиглэлээр энэ төлөгдсөн хэмжээндээ энэ самбар бондыг одоо төлөөд явах юм байна. За 165 төгрөг гэдэг нь одоо өнөөдрийн ханшаар бол 50 гаруй сая төгрөг одоо самбар бондоос төлөгдөж эхэлж байна гэдэг бас юм бид сайн мэдээтэй байна. А гэхдээ энэ бол бас том дүнтэйгээр харьцуулах юм бол бас чамлахаар дүн. За гисэн хэдэж ямар ч байсан одоо Хөгжлийн банкны чанаргүй зөвлөлт бол нэг үе бодвол хөдөлгөөнд орсон байна. А төлж байна. За улдсан хугацаанд мөн хэрхэн яаж төлөх вэ? Яаж хамтарж ажиллах вэ? Яаж хилцээр хийх вэ гэд одоо ийм хамтын ажиллагааг эрэлхийлсэн за чанаргүй зөвлөлтүүдгээ төлүүлэх гэсэн иймд одоо бас агцтай ийм ажлууд Хөгжлийн банкын дээр одоо бий болж байна. За тийм учраас мөн одоо бид энэ жилдээ чанаргүй зээлийнхаа дор хаяж одоо 3.1%-ийг төлүүлэх. За ингээд ирэх онд одоо ямар ч байсан самбар бондыг Хөгжлийн банкны чанаргүй зээлүүдийг одоо өөр өөр нь төлүүлж самбар бондыг одоо бүрэн төлснөөр татвар төлөгчдийн одоо мөнгөн дээр ирэх энэ эрсдлийг одоо зайлуулах ийм одоо төлөвлөгөө зорилт тавьж ажиллаж байна. За тэгэхээр энэ хугацаа болон ойрын хугацаанд хийгдэх ажлуудыг өнөөдөр мөн ингэж тодорхой болгож мэдээллээ. За ингээд өнөөдөр мэдээлсний дараа засгийн газраас ойрын хугацаанд энэ муу зээлүүдтэй, чанаргүй зээлүүдтэй ажиллахад энэ хуулийн байгууллагуудын оролцоо чухал байна. Хуулийн байгууллагуудын оролцоо чухал байна. За шүүхэн шийдвэр гаргацнууд дээр нь одоо шүүхэн шийдвэрийн байгууллагууд, шүүх байгууллага, за мөн одоо хэрэг нээгдэж шалгагдж байгаа одоо зүйлүүд дээр прокурорын байгууллага, за мөн одоо цагдаагийн ерхий газар, хамтдаа тэмцэх газар гэдэг ийм хүчний байгууллагуудын оролцоо бас чухал, хамтын ажиллагаа бас энэ төрлийн шаарлалтад байгаа учраас
за хуульчин сайдаар ахлуулсан зам өвчнө байгууллагуудын төлөөллийг засгийн газрын харьяа өвчнө байгууллагуудын төлөөллүүдийг оруулсан за өвчнө байгууллагуудын зайлшгүй оролцоотойгоор одоо өр барагдуулах ийм ажлуудыг зохион байгуулах ажлууд байгаа. За эдгээрийг одоо төрөвшлүүлэх зорилготой ийм ажлын хэсэг байгуулахаар ийм шийдвэр гарлаа. За засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар мөн төмөр замын бүтээн байгуулалтын ажлын явцын талаар мэдээлэл сонссон байна. За манай улсын хувьд одоо эдийн засгийн эргэлтээ илүү сайжруулах нэг боломж нь бол төмөр замынхаа салбарыг илүү хөгжүүлэх ийм гарт шийдэл байна гэж үзэж байгаа. За 57 зүүн баян, 57 гашуун сухаж чиглэлийн төмөр замын ажлууд энэ ондоо багтаж ашиглалтанд орно гэсэн хүлээлт байна. Тэгвэл бүтээн байгуулалтын ажлууд ямар шатанд байгаа тухай мэдээллийг одоо товч үргэв. Өнөөдөр засгийн газрын хуралдаанаар мөн төмөр замын бүтээн байгуулалтад энэ талаар мэдээлэл сонссон байгаа. За товч мэдээллийг та бүхэндээ өгье. Засгийн газрын албан ёсны сувгуудаар хуралдаан дууссаны дараа бас дэлгэрэнгүй мэдээлэл гарна. За 57 зүүн баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил өнөөдрийн байдлаар нийт дүнгээр төслийн ажил 88.4% хувьтай хэрэгжиж байгаа талаар зам тээврийн хөгжлийн амнаас мэдээлж байна. За тус чиглэлийн төмөр зам 22 оны 10-р сард багтаан ашиглалтанд орох төлөвлөгөөг зам тээврийн хөгжлийн амнаас танилцуулж байна. За 57 гашуун сугач чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын тухайд 76.4% явагдаж байна гэж ямнаас мэдээлж байна. За тус чиглэлийн төмөр зам 2022 оны 7-р сард багтаан төмөр замын ийч бүрэн ашиглалтанд оруулахар төлөвлөж байгааг холбогдох юмныхан мэдээлж байна. За гашуун сухат ганц мод бомтын төмөр замын ажлын явцын талаар сайд нар мөн та бүхэн тогтмол мэдээлэл өгч байгаа. За бүгд найрамдахтад ард улсын хөгжил шинжилгээний хороотой яриа хэлцээ бол үргэлжилж байгаа. За өнөөдрийн байдлаар бол бомтын төмөр зам шилжүүлэн ачиулах байгууламж хөрөнгө оруулалт нүүрсний худалдаа зэрэг асуудлуудыг үе шаттай зохицорн шийдвэрлэхээр хэлцээ бол үргэлжилж байна. За өнөөдөр болсон онцлох үйл явдал бол геолог хайгуулын салбарын 4-р чуулга уулзалт байлаа. Энэ уулзалтаар хилцсэн гол гол асуудал мэдээллүүдийг бид та бүхэнд хөтөлбөрийнхөө энэ хэсэгт таамаглан хүргэе. За манай улс нүүрс цэс төмрийн хүдэр, алт жанш зэрэг 10 орчим төрлийн уулуурхаан бүтээгдэхүүнийг олборлодог. Цаашид эрдэс бүтээгдэхүүний олборлолтыг нэмэгдүүлэхийн тулд хайгуулын ажлын төлөвлөгөөг эрчимжүүлэх шаардлага бий болжээ. Иймээс энэ жил геологийн суур судалгааны ажилд улсын төсвөөс 27 тэрбум төгрөг төсвөлсөн байна. Үр дүнд нь геолог хайгуулын ажил сэргнэ гэсэн хүлээлт байна. Шинж урмаар хайгуулын тусгай зөвшөөрлийг цахимаар нээлттэй ил тод явуулах зохицуултыг хийсэн нь энэ салбарт хөрөнгө оруулагчдыг татах нэг гарц гэж мөн харж байна. Энэ жил 350-аас 400 хайгуулын тусгай зөвшөөрөл олгохоор төлөвлөж байгаа нь сүүлийн 7 жилд олгосон зөвшөөрлөөс ч их тоо гэдгийг салбарынхны зүгээс мөн онцолж байгаа. За зарим нэг онцлох тоо баримтуудыг бас энд дурдсан зүйтэй. Манай улсын нийт нутаг дэвсгэрийн 4% буюу 6.2 сая га талбайд ашигт малтмлын 2592 тусгай зөвшөөрөл олгосон байна. За үүний 1.8 сая га талбайд ашиглалтын 1600 гаруй хайгуулын 4.4 сая га талбайд 893 тусгай зөвшөөрөл олгосон байдаг. Хайгуулын тусгай зөвшөөрлийн тоо жил дараалан буурч ашиглалтын тусгай зөвшөөрлөөс 2 дахин багасжээ. Өөрөөр хэлбэл сүүлийн 10 жилд хайгуулын тусгай зөвшөөрөл 2.8 дахин, хайгуулын ажил зарцуулсан хөрөнгө оруулалт 3.4 дахин буурсан үзүүлэлттэй байгаамаа. За тэгэхээр цаашдаа энэ салбарт хайгуулын тусгай зөвшөөрлийг нэмэгдүүлснээр ямар боломж бий болж байгаа вэ гэдэг тухай тодорхой мэдээллийг салбарынхны байр суурьтаагаар одоо хүргэе. Энэ хайгуулын энэ онд хийгдэх ажлын үр дүнгээр магадгүй цэсийн юм уу, алтны юм уу, шорон ордуудын нөөц бол нэмэгдэх байх гэдэг төлөвтэй байна. За 2022 оны 4 сарын 20-ны байдлаар бол өнөөдрийн байдлаар алтны нөөц бол ямар ч байсан 23 тайлан орлоо нөөцийн хэмжээнд. За бусад ашигт малтмлын тайлан бол үндсэн дүнгээр бол 30 орчим тайлан эрс сэлгийн зөвлөөр орчод байж байна. За ер нь бол энэ сүүлийн жилүүдэд бол хайгуулын тусгай зөвшөөрөл бол эрс багассан шүү дээ. За өнөөдрийн хүчин төгөлдөр байгаа ашиглалтын тусгай зөвшөөрөл 1670 хэд орчим байна. За хайгуулынх бол 860 хэд орчим болж байгаа нь бол жилээс жилд бол хайгуулын тусгай зөвшөөрлөө олголт нь зөвхөн сонгон шалгуулалтаар гиснээс болоод хайгуулын тусгай зөвшөөрөл бол багассан. А 2021 онд бол сонгон шалгуулалтаар бол манайх бол 109 тусгай зөвшөөрлийг бол олгосон. За урд нь бол зүгээр л 20 юм уу
30 орчим. За зөвхөн сонгон шалгуулалтаас олохын өмнө бол цахим юугаар цахимаар нэг олгож үтсэн. Тэр бас амжилтгүй болсон. Дараа нь бол сонгоноор бол явж байгаа. Одоо энэ сонгон шалгуулалтыг тендер гөөгөө ММ дээр байрлуулснаар нээлттэй ил тод 2.3 сая га талбай 400 орчим тусгай зөвшөөрлийг олгох бэлтгэл ажил бол хийгдэж байна. Журмынх нь бол батлаад хилэлцүүлгийн шатандаа явж байна. Ашигтналтмал газрын тасны газар бол хэрэгжүүлэгч агентлаг альваа нэгэн журам дүрм тогтоолын шийдвэр батлагдаж ирвэл манай хэрэгжүүлэхэд бол бүх талын бэлтгэл ажиллагаа бол хийцэн байгаа. Цаашид тайгуулын ажлыг эрчимжүүлэхийн тулд тайгуулын ажлыг үр дүнд хүрэхийн тулд бид ямар хөшүүрэг бидэнд хэрэгтэй гэж яг энэ хувь хүний минь үзэл шүү. Ашигт малтмалын хайгуулын гэлцээс гадна за хувь хүнийхэн бодлоо зүгээс хэлэх юм бол энэ ажлыг эрчимжүүлэхийн тулд одоо үндсэндээ бол үүсэж байгаа юм бол надад шалтгаалгүй 5 зүйл байна. За сүүлийн үед үүссэн энэ цар тахалтай холбоотой асуудлууд үүсэж байна. Шинэ кейс гарч ирж байна. За дараагийнх нь энэ хойно хоёр улсын маань бас зэвсэгт мөргөлдөөнөөс болоод бас асуудал гарч байна. За хилээр бас төгөөдийн бүтээгдэхүүнүүд гарахгүй байгаа энэ асуудлаас болоод уулуурхаан салбар жоохон хүлээлт үүссэн нь бол үнэн. Энийг бол юу юм. Гэхдээ геолог хайгуулын ажлыг одоо шинжлэх ухааны үүднээсээ явуулахын тулд орон нутгийн зүгээс за мөн иргэдийн зүгээс тухайн баг нутаг одоо нутгийн удирдлагууд бас ойлгохгүй юм төвшин бас явагдаж байна. Хамгийн гол нь энэ нөгөө салбар өөрөө их хил амтай бас хүрээ бас өндөр байна. Тэгээ манай салбараар бас их улс төрчж байна. Бас нутгийн иргэдийн нэр барьсан төрийн бас байгууллагууд бас их шантай хийж байна. Энэ бүгдийг бас энэ 21 аймагуудын хэмжээнд яваад бол нутгийн удирдлагууд болон баг иргэд за тухайн орон нутгийн иргэдэд таниулан сурталчлах, хамтран ажиллах тэднийг эрхцүү мэдлэг болон энэ уул уурхайн салбарын үр өгөөж тухайн орон нутгад хэдэн хүн орж байгаа тухайн хөгжлийг энэ уул уурхайн салбарын үр өгөөж нь одоо танай суманд хэд орж байгаа жишээлх юм бол танай аймагт дээр орж байгаа ингээд бид нар бол сая 21 аймагт ихтэй бол ихтгэлтэй бол их дэлгэрэнгүй явж ирсэн. За уул уурхайн салбарын хөгжил бол хайгуулын салбартай шууд холбоотой. За тодруулж хэлэх юм бол хайгуулын ажил хэр зэрэг эрчимтэй явагдаж байна, хэдэн жилийн өмнө төрүүлж байна, тэр хэмжээгээр уул уурхайн салбар хөгждөг. Тэгэхээр ийм төрөний их сурвалжийн ярьсанчлан янз бүрийн асуудал хүндрэлүүд манад их тулгарч байна гэдэг асуудлыг ярьж байгаа юм. За цаашдаа хайгуулын ажлыг эрчимжүүлэхийн тулд геологийн суурь судалгааг нэмэгдүүлэх шаардлага байгаа гэж мөн салбарынхан хөндөж байла. Тийм учраас улсын төсвөөс энэ жил 27 тэрбум төгрөгийг төсөглөөд байгаа юм. Геолог хайгуулын ажлын үр дүн тогтоогдсон ордын орд нөөцийг бол улс бүртгэж явна. Үүний үр дүнд бол мэдээж Монс эдийн засгийг одоо төлхөө давж явж байгаа уул уурхайн салбарыг одоо ингэж тасралтгүй одоо өсөлтийг хангах одоо нөөцөөр хангах энэ ажлыг бол ингээд геолог хайгуулын салбарын бол үнтгэр суур ажил нь болж ингэж явж байгаа. Өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол геологийн суур судалгааны ажлыг бол зарцуулж байгаа төсөв дээрээс одоо ашигт малтмалын эрүүл хүлгээний ажлууд буюу одоо яг энэ хайгуулын ажлын өмнөх шатны ажил дээр бид нар бол төсөв тавьж одоо ажил оруулж ирж байгаа. Нүн 2022 онд нэг 5 талбайд ашигт малтмалын эрүүл хүлгээний ажлыг хийн. Энэ өөрөөр хэлбэл хайгуулын ажлыг одоо илүү найруулчлахад одоо геологийн суурь судалгааны ажлыг найруулчлахад одоо дараагийн шатнд гарсан юм арга хэмжээний ажлууд байгаа. За энэ судалгааны ажлын үр дүнгээр бол тэр сонгогдож сонгон хийж байгаа 5 талбайн одоо ашигт малтмалын эхтийн төлөвийг тодорхойлох боломжтой бол нөөцийг цэзэрэгээр үнэлэх ийм томоохон ажлыг хийж эхэлж байна. Хайгуулын ажилд хөрөнгө оруулах сонирхолтой аж ахуй нэг чирцэнгүү цөөрч байна гэдгийг салбарын судлаачдаас ярьсан байлээ. Ер нь бас хайгуулын ажлыг сонгож байгаа 800 гаруй зөвшөөрлийн салбарт олгогдчиход энэ эднийг дэмжсэн манад ямар бодлого хөшүүрэг байдаг? За түрүүн энэ ашигт малтмалын тухай үеийн шинжилсэн найруулга дээр ер нь бол энэ асуудлуудыг ер нь найруулсан тусгаж оруулж байгаа. За мэдээж хайгуулын суурь шүүрэл төрөөс олгосон хайгуулын үйл ажиллагааг явуул орд тогтоо нөөцийг бүртгүүлээ гэдэг үүрэг өгчсөний дагуу бас төрөөс энэ асуудал дээр дэмжлэг үзүүлж холбогдох хууль дүрмийн хүрээнд энэ асуудлуудыг нь шийдвэрлж ажиллахаар ингэж ижилж. За өнөөдөр хийгдэж байгаа геолог хайгуулын ажил 20-30 жилийн дараах ашигт малтмал олборлолт ямар байх вэ гэдгийг илтгэдэг. Ашигт малтмалын нөөцийг нэмэгдүүлэхэд хууль эрх зүйн орчин тогтвортой байх асуудал хамгийн чухал. Энэ онд шинчлэхээр хүлээгдэж байгаа хит хитэн хуулийн өөрчлөлт салбарын хөгжлийг урагшлуулах нэг хөшүүрэг болно гэж үзэж байгаа юм. За ингээд одоо салбарын хэмжээнд хууль эрх зүйн шинчлэлийг бий болгосноор цаашдаа хайгуулын зөвшөөрлийг илүү олгох боломж нь нээлттэй болох. За энэ үеэд хагаад хөрөнгө оруулагчдын
ажлыг татах тэр орчин нь илүү хүтэмжтэй байх гээд олон боломжууд бий болно гэж салбарынхны зүгээс үзэж байгаамаа. Гадаад дотоодын шууд хөрөнгө оруулалтын салбарт орсноор дам одоо эдийн засгийн нөлөөнүүд гэж асар их байна, орнуудаг байна, хангамж нийлүүлэгчд байна, бусад одоо энэ салбарт холбоотой үйл ажиллагаа явуулдаг компаниуд байна. Эднэрт бол маш их нөлөө очиж байгаа. За дээрэс нь бол Монгол улсын одоо валютын нөөц одоо тий. Одоо бид нар бол одоо валютын нөөц юугаа бол алдчихлаа шүү дээ. 3000 гараа явчлаа. Одоо долларын ханш бол энийг бол одоо ганц тогтоом барьж байгаа салбар бол геологи уулуурхаан салбар байгаа. Эннээс дамжиж оржж байгаа экспортын орлого болно. Одоо гадаадын шууд хөрөнгө оруулалтаар л тогтоом барьж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар бол энэ салбар бол улс эх орны хамгийн чухал салбар гэдгийг бол тодорхойлж хэлж болж байгаа. Одоо 1997 онд ашт малтмын тухай хууль батлагдсанаас хойш бол одоо 2-300 удаа өөрчлөлт орсон. Энэ одоо юу харуулж байгаа нэг үгэл Монгол улс өнөөдөр хууль эрх зүй болон төрийн бодлогын хэмжээнд бол маш тогтургүй байна гэдэг нь бол шууд харагдчих. Эннээс улбатаагаар бол гадаад дотоодын хөрөнгө оруулагчдад бол үндсэндээ одоо төрийн залгамж чанар байхгүй, хууль эрх зүйн бодлогын тогтургүй өөрчлөлтийг хордог гэдэг утгаараа бол хөрөнгө оруулалт сонирхол бол эрс буурж байгаа. Дээрээс нь хөрөнгө оруулсан компаниуд бол буцаан гарч байгаа шүү дээ. Тийм учраас одоо энэ ашт малтмын тухай хууль одоо энэ чуулганаар одоо хэлцэгдэхэр яригдж байна. Энэ өөрчлөлтийг бол одоо далацтайхан өөрчлөлт оруулад орон нутг хөрөн оруулалт тэгээ бусад одоо үйл ажиллагааныхны юмыг бол хайрцгаж яг одоо тогтвортой байлгах талаас нь анхаараасаа гэж бол бидний зүгээс бол хүсэж байгаа. За нөгөө талдаа бол одоо орон нутгийн асуудал байгаа. Орон нутгийн асуудал бол үндсэндээ одоо геологи хайгуулын ажил явуулахад маш хүндрэлтэй болсон. Тэр бити хэл улсын төсвийн хөрөнгөөр хийдэг геологийн суурь судалгаанууд буюу одоо улсын 1:50,000-ийн масштабтай геологийн зургал ерөнхий хэрлийн ажил, сэдвчсэн судалгааны ажлууд орон нутгт дээр гацаа үйлсэд одоо хийж чадахгүй байна шүү. Тэгэхээр энэ бол үндсэндээ Монгол улсын суурь одоо хөгжлийн үндэс болсон судалгааны ажлууд шүү дээ. Тэгэхээр энийгөө бид нэр хийж чадахгүй байна гэдэг. Ирээдүйд дэд бүтцийн одоо асуудлууд явсан ч геологийн суурь судалгааны ажлууд явагдаж байгаа. Тэнд томоохон хот суурь байгуулсан ч гэсэн үндний усны асуудлаас ихсүүлэл одоо геологийн судалгаа явагдаж байгаа. Тийм учраас эн чинь Монгол улс битгээл дэлхийн бүх орнууд бол энэ геологийн судалгаанда бол маш их анхаарал хандуулж олон жилээр тогтвортойгоор төлөвлөж маш асар их хөрөнгө оруулалт оруулж ийж тэгээ тэрнийхээ өрөөгөөжиг бол уурхаа олсныхан дараа бол одоо хүртэж одоо өндөр хөгжлөлтэй орнууд болсон байж та одоо Америк нэгдсэн улс, Канада, Австралиас ихсүүлээд ингээд баруун нэг хөгжлөлтэй орнууд бол за манай геологийн төвлөрсөн лабораторид ерөөхдөө энэ усын төсвийн хөрөнгөөр сан хүчдэг энэ геологийн ажлуудад бол манайх судалгаа шинжилгээний ажлууд нь бол хийгээ явдаг байгаа. Ер нь 2020-аас 21 онуудад энэ усын төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа хайгуул судалгаа шинжилгээний ажлууд бол ер нь бол одоогор маш нэлээд багассан байж байгаа. Геологийн төвлөрсөн лабораторид ACP, MAS, OIS-ийн сүлгийн нэг тоон шинжилгээнүүд өгдөгөрөө бас онцлог болсон байж байгаа. Одоо сүлгийн нэг бодит үнэн нэг элементийн шинжилгээ тоон шинжилгээнүүдийг авах нь одоо геологуудад бол нэлээд ажилт нь олдсон гэж болдог. За энэ раунд авт одоо манайх энэ жил бас одоо жил болгонд орсдог. Энэ жилийн хувьд бол манайх одоо алтын ивент тэтгчээр олдсож байгаа даа бас бид бас баяртай байна. Энэ жилээс хайгуулын тусгай зөвшөөрлийг 3-4 дахин нэмэгдүүлэх зорилт тавьсан. Ингэснээр эдийн засагт нөлөөлөх орд газрыг нэмж илрүүлэх боломж өснө гэж тооцож байна. 2021 онд 30 сая тонн үрс, 1.3 сая тонн цэсийн баяжмал, 19 тонн алт, 6.3 мянган тонн молибдений баяжмал, 3.7 сая тонн төмрийн баяжмал, 118 мянган тонн жонш, 60 тонн жоншны баяжмал, 75 мянган тонн цайрын, 92.1 сая тонн төмрийн өдөр олборлсон. За тэгвэл 10-20 жилийн дараах олборлолтыг одоогийнхоос өсгөхийн тулд хайгуулын ажлын төлөвлөгөөг эрчимжүүлэхэд салбарынхан анхаарал хандуулж байгаа нь энэ юм аа. За 2022 оны хувьд манай улсын эдийн засаг төдийлөн өсөх таамаг бол муу байна. Ялангуяа олон улсын валютын сан болон Дэлхийн банкныхны гаргаж байгаа судалгаагаар Монгол улсын эдийн засаг төсөөлж байснаас буурах төлөвтэй байна гэсэн урьдчилсан таамаг мэдээллийг өгсөн. За Дэлхийн банкны зүгээс Монгол улсын эдийн засгийг 2.4 орчим хувьд өсөх болов уу гэсэн таамгийг тавиад байгаа бол олон улсын валютын сангаас манай эдийн засгийг энэ онд 2 орчим хувиар өсөх болов уу гэсэн таамаг мэдээллийг өгөөд байна. За манай улсын хувьд бол 2022 оны ихэнх үед энэ онд манай эдийн засаг 5 орчим хувиар өснө гэсэн төсөөллийг гаргаж байсан боловч цар тахал төдийлөн хумигдахгүй байна. За мөн түнчлэн Орос Украинтай холбоотой геополитикийн тавралшгүй нөхцөл байдал хэдий хэр хугацаагаар үргэлжлэх нь тодорхойгүй байгаа зэрэг эдийн засгийн одоо хүндрэлийг нэмэгдүүлэх орчин
бий болж байгаатай холбогдуулаад эдийн засгийн өсөлтийн таамагийг бууруулж 2.4% болгосон. За, Дэлхийн банкны таамаглаж байгаагаар бол хэрвээ эдийн засаг энэ хэвээрээ одоо төдийлөн сайжрахгүй байх юм бол төсөөлж байсан эдийн засаг тэр хэмжээнээс ахиж буурч 1.7% хүрх ийм бас эрсдэлтэй нөхцөл байдал ч үүсч болцчгүй ма гэсэн урьдчилсан таамагийг өгөөд байгаа юм. За, инфляцийн хувьд ч гэсэн манай улсын хувьд бас сүүлийн жилүүдэд байгаагүйгээр өндөр хувьтай байна. За, энэ оны төгсгөлд инфляц бас энэ хэмжээнээс 15 хэмжээнд очиж өсөх болов уу гэсэн урьдчилсан таамагийг бас олон улсын байгууллагуудын зүгээс өгч байна. Тийм учраас одоо энэ уул уурхайг чиглэсэн эрдэс баялагын салбарыг чиглэсэн эдийн засгийн өсөлттэй манай улсын хувьд уул уурхайн салбарынхаа хөгжил рүү илүү төлхөө анхаарах шаардлагатай ма гэдгийг салбарынхны зүгээс мөн онцлон илэрхийлж байсан юм а. Одоо үргэлжлүүлэн та бүхэнд ойрын өдрүүдийн цагаагаар өрчилсэн мэдээг танилцуулъя. Өдөгштэй бид та бүхэнд өнөөдөр улсын хоронд өрнөсөн зарим онцлох үйл явдлын мэдээллээс багцлан үргэлээ анхаарлаа хандуулсан баярлалаа.